Дэлхийн боловсролыг Тайван. Чи гадаадд суралцахыг хүсч байна уу? Тайваны 150 гаруй ихтэй сургуулиудад жил бүр 100 мянган гадаад оюутнууд суралцдаг. Яагаад Тайванд суралцах ёстой гэж? Тайваны олон олон тайлагдшгүй нууцуудыг олж мэдэх тусам улам их сонирхолтой зүйлүүд гарч ирэх болно. Монгол дахь Тайваны боловсролын төв харилцах утасны дугаар 99116062 99106858 99145172.